байсан. Би өөрөө сонсолгүй хүн зөв сонсохгүй юм бол тэр магадгүй хурдан удаа шангасан янз бүр яриад байж магадгүй. Учлаар. Би нэлтгэлдээ бид ирээдүй бидний гарт гэж нэрэлс яадгүй сонсолгүй хүмүүс бид нар өөртөө тулгараад бай асуудал бэрхшээл төр бүгдэг болоодөг мэдэрдэг. Дүгүй сонсолтой хүмүүс тэр болгоныг ол шарддаггүй. Тэм чи сонсолгүй бид нар өөртөө хөтөлөө юм хий гэсэн санаатай. Эхлээд өөргө төвчэн танилцуул. Бихээ төрөвтэй зүгээр сонсголтой төрсөн. Ари 20 настай батаа өвчин төсөө сонсголоо 100% олдсон. Одоо өг сонсгүй. Ингээд сонсголгүй хөвтөө 29 дэх сургууль бол Монгол Улсын их сургууль, Монгол Улсын боловсролын их сургуулиудыг төгссөн. Энэ хоёр сургуулийг төгссөн хамгийн гол шалтгаан нь би сонсголгүй хөвтөө боловсролын судлах хүсэлтээ бүтэн харамцалтай нь Монгол Улсын хэмжээнд нэг сонсголгүй хөвтөө боловсролын курс байхгүй, ядаж нэг ангиш байхгүй. Тэмчээс Америк нэгдсэн улсын Галилеодод их сургууль төчөж сонсголгүй хөвтөн боловсролоор мастер хамгаалаад бас тэгээс 3 насны хөвтөн сонсголгүй хөвтөн боловсролоор нарийн мэрэгжил авчирсан. Монгол улсын хэмжээнд хос хил соёлоор мэрэгжсэн мөн тэгээс 3 насны хөвтөн сонсголгүй хөвтөн боловсролоор мэрэгжсэн цар ганц хүн би. Ер нь сэтгэлд тохиосон маань бүлэг гэж юу юм? Бүлэг хүн рүү хандлахын талаар арай. Төлөв хүнээр ханд хоёр хандлага байдаг байна. Нэг нь боловсрол соёлын хандлага, нөгөө талаас нь ангийн хандлага. Соёл талын хандлагаас хүнийг сонсгоч гэсэнтэй би хүн ер нь сонсгоо боловч бүх чадлаар боломжоор оюун ухаантай чадхтай тийм хүн гэдэг талаас нь нөгөө талаас нь ангийнх нь нөгөө сонсгоч хүн хараад байдаг. Ийм хоёр хандлага. Соёл талаас нь ер нь нэгэнд сонсголгүй хүмүүсийг өөрсдөн гэсэн хилтэй соёлтой нэг бие даасан цөөх гэж үздэг. Ядгүй дохион нэг хэлн өрийн гэсэн бид тасн хэлмэ. Жишээлбэл сонсдоггүй намаа яраа нэг хэл бай, намаа яраа нэг хэл байдаг тэр бүх 400 үгс өгөл бүтэц тэр нь дохион нэг хэлэн байдаг. Тэг учраас дохион нэг хэл намаа яраа нэг хэлтэй яг тэнцвэр хэмжээний хэл. Нөгөө талаас сонсголгүй хүнээс ойл гэж байна. Жишээлбэл сонсдоггүй сонсгол дээр цэвэрлэн соёлтой байна. Би бие нэг шинж хэрэг дүүтэх юм халууны хоох дарк гэх мэн. Дүгөө сонсголгүй хүн тэр нь харан дээр хүлээж авах байдлаар илтсэн байдаг. Жишээлбэл сонсголгүй хүн халгааны төвчдөр хатлаа гэрэл анивчих юм уу? Би биенэ хөдөлгөөнөөр дуудах гэх нь тэр сонсголгүй хүмүүсийн соёл гэж үздэг. Тийм учраас сонсголгүй хоёр бол яг хөгжлөх хувьд яг ижилхэн хүмүүс оюун ухаантай чадлтай боломжтой тийм хүмүүс гэж үздэг. Гэхдээ хамгийн гол нь сонсголгүй хүнийг ирэх хүнтэй яг ижилхэн төвчөнд хөгжүүлэх юм тод тэгээс 3 насны хүүхдийн сургалтын байгууллаг тохионы хэлний орчуулгын үйлчилгээ цавайл байх ёстой. Яагдгүй тэгээс 3 насны хүүхдийн сургалтын байгууллагын хүүхдийг хэл сэтгүүгийн хөгжүүлэх хамгийн гол үндэс ярд тавьж өгдөг. Нөгөө талаа тохионы орчуулга гэдэг нь бид нар нэгэнт сонсдог хүмүүс бүгд тохиогоор ярих боломжгүй. Тэм учраас орчуулагч гарч ичиж бид нарыг нэгэн чөлөөтэй ор бидэн амьдрах боломжоор нь хангаж өгдөг. Тэгэл нөгөө талаар ангийн ухааны хандаг гэдэг нь хүнийг хөнгөсөн талаас нь нарахгүй харин нөгөө сонсгүй чихэн нарад байдаг. Тийм болохоор энэ хүн сонсгүй учраас өвчлөн мэрэгшээлтэй, өчтэй, тохирдтой, сонгохтой гажигтай гэд зүрх талаас нь нарад байдаг. Нэг зүрх талаас нь харддаг учраас энэ хүүхдийг өөрөг нь хөчүүлэх гэхээсээ илүү харин нөгөө сонсгүй чихэгийг нэмждэг гэж үздэгдэг. Сонсголын аппарат гэлгэн дүнгийн хагалгаахын бүр болохгүй болохоор намны хацгаас шүүлэх гэж оролддог. Тим араас. Яг энэ ангаахан араас нь одоо Монгол Улсад гол заахаар зөв болоод байгаа. Дэлхийн сонсголгүй хүмүүс өөрсдөөгөө бид нар сонсгоос битгий хийж чадна гэж хэлдэг. Яг үүндээ сонсголгүй хүмүүсийг жирийн сонсдог хүнтэй хүний хүмжинд хүртэл боловсрол хөгжүүлээ чадах юм бол бид нар улс их хоронд хэрэгтэй. Их юм хийж чадах хүмүүс тийч байхгүй хүн төрөлхтний хөгжил хувь нэмрээ оруулсан байдаг. Жишээ нь Роберт гэдэг хүн бичдэг үт зохиосон. Одоогийн мессеж нь өг гэсэн үг. Нөгөө талаар тэр Томас гэдэг хүн гэрлийн шилэн бүхэл мөн хөдөлгөөн зураг зохиосон юм. Энэ хөдөлгөөн зургийн аппарат нь одоогийн кино камер гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр Монгол Улсын хэмжээнд ямар ямар бэрхшээл учраад байна вэ? Ер нь бол маш хэцүү байх. Хаягдгүй бол Монгол Улсын хэмжээнд төлөө боловсрол өгч өгөөгүй юм байна. Хамгийн гол нь 20-р сургууль амны харцагнаас өншөөлөх пүр айллагт олон жилийн өмнөөс үр дүнгээ болох нь нотлогдчихсан ариун зүг хэрэгсээр байна. Хос хил соёлын орчин бүтээггүй байна. Хос хил соёлын орчин гэдэг нь дохионы хэл, бичгийн хэл хоёрыг хослуулан хэрэгдэх тийм сургалтын орчин гэдэг. Тэгвэл 20-р сургууль бүгд тохоор хөргөлдөг. Гэхдээ манай Монгол Улсад 20-р сургуулиас гадна 186 цэцэрлэг гэж байдаг. Хөгжлийн бэрхшээл төвтийн цэцэрлэг. Тэр цэцэрлэгт одоо сонсголгүй хоёр анги байдаг. Тэр цэцэрлэгт өнөөдөр төхөө зайдаг. Буюу хүүхдээ хүн гэсэн талаас нь, соёл талаас нь харж хичээлэг нь зайдаг боловч харамсалтай тэр хүүхдээ 6 наснд бүрээ 20-р сургуульд орохдоор 29 төхөөр арахыг хориглоод нөгөө хүүхдэн сэрсэн мэдсэн амартай бацаад хэлсэдэггүй өсөрдөл төрчихдөг. Ингээд Монгол Улсын сонсголгүй боловсрол
Залуу холбоо аль болчихсон байна. Нуга талтай мэржилтэн ала. Нэг шиг сургуулиудад үлдэ боловсрал мэржилтэн бэлтгэхгүй байна. Мөн тэгээс 3 насны хүүхдэн боловсрал байгуулалт Монгол байхгүй. Мөн сонсох шалгах систем алдаа байна. Энэ сонсох шалгах систем маань ягаад чухал байдаг вэ гэхэд ер нь дэлхийн нийтэд 1000 төрөлтөд 3 сонсголын ямар нэг бэрхшээлтэй төрдөг. Тэгээ тэр хүүхдүүдэг төрсөн цагаас нь авч сонсголыг налсныг мэдээж тэгээс 3 насныхаа сургуулийн байгууллагад хамруулж хэл сэтгэхүйн асуултлыг гаргахгүй баталгаа юм гэдэг. Тэгвэл Монгол улсад энэ байхгүй. Түүнээс болоод сонсголгүй хүүхдүүд өнөөдөр хай байсан хилээ сурхаас өнгөрчихсөн бай. 6 насндаа сургуульд ороод ингээд нэг нь хэлэхгүй хүүхдүүд сургав. Хүмүүс нь тогтцоо болсон. Нөгөө талаа хөл ирэх зүй байна. Монгол улсын хувьд төлөө хүүхдүүдэг жирийн сонсголтын хүүхдийн сургууль яаж болно гэж сайжирсан байдаг. Тэсэх нэг нөгөө туслах хэрэгцээ бай тохойн хэлээг нь тусаж өгөөгүй. Энэ юу гэж хэлээд байна вэ гэхээр сонсголгүй хүүхдээ жирийн сонсголтын сургууль явбал чадаа цөрүүлсөөр чадахгүй бол хүн гэсэн шиг болчихсон. Харин өнөөдөр сонсголгүй хүүхдүүд өөртөө хуулиар олгогдсон өөртөө хөгжлийн бишгчэд тохирсон боловсрлын үйлчилгээ авах хэрэг нь зөрчигдж байгаа юм баримт. Монгол улсын хэмжээнд 12600 сонсголгүй хүмүүс байдаг юм байна. Тэгвэл тэрний 9700 хөдөө орон нутагт 2900 хатад амьдардаг юм байна. Энэ хатад амьдардаг хүмүүсийн 403 тэгээс 16 насны хүүхдүүд. Эндээс ямар гаргалгаа хийсэн бэ гэхээр 29-р сургууль сурдаг хотод ирсэн хүүхдийн тоон дээр 186-р цэцэрлэгч авдаг хүүхдүүдийн төв нэмэлтээр нь 145 гарч байна. Тэгэхээр талаас илүү бие 250 намын хүүхд өнөөдөр хаан сурч байна. Эддэг жирийн хүүхдийн сургууль ямар тохиолдолд хэлнэ орчлуулахгүй сурсан сураагүй 220 явж авах магадлалтай. Үгүй бол нөгөө талаар ямар сургуульгүй бичигсэг талддаг үсэл өссөн байх магадлалтай. Энэ боловсролын талаар судалгаа. Нийт бүх сонсголгүй хүмүүсийн боловсролоор судалгаа хийхэд 20.85% ба боловсролтой 20.5% бичигсэг талддаггүй гэж хэлсэн байна. Энэ юу хэлээд байна гэхээр Монгол улс энэ сонсголгүй бичигсэлтэй хүмүүсийн бараг 80% 40.5% өнөөдөр маш тоогоор төлөйн дагавар боловсролын төвчөнтэй байна. Энэ юу хэлээд байна гэхээр манай Монгол улсын систем нь буруу байна. Азай хараад энэ буруу байна. Түүнээс би сонсголгүй хүмүүс өнөөдөр өөрсдөх бүрэн чадамжийг хүчиж чадахгүй байна. 20-р сургуульд ягаад амны хар цагнаас уншуулах хараат зүг хэрэглэж анх байгуулагдсан. Мөн энэ нар зүг ягаад одоо хүртэл 40-50 жил хэрэгжилтээр байгаа юм бэ гэдэг 49. Ер нь дэлхийн нэтэд сонсголгүй хүмүүсийн боловсролын мэрэгжил судлаач гэдэг шүлэг үүсгэж болдог. Энэ шүлэг үүсгэлтэр хамгийн хурдтай сайн арга зүй юу юм? Тэр үнэ гаргаж иш бүх дэлхийн нэтэд тэр арга зүйг нэвтрүүлэхэд бол ажиллагаа шиглүүлдэг тийм хурл. Тэгвэл хоёр дахь хурл нь Италийн Милан хотод 1880 онд болсон байна. Энэ хурлаар ямар шийдвэр гарсан бэ гэхээр амнаас шүлэг хараад хамгийн хурдтай сайн арга зүй гараад ирсэн. Харин дохионы хэлэг хийх боломжгүй ягаадгүй дохионы хэлээр өөртөө хоцрогддог гэд гараад ирсэн байна. Үүнээс болоод энэ хурлаас хойш бүх дэлхийн нэтээр амнаас шүлэг хараа зүй хэрэгжүүлэх тарал компани шийдэж явагдсан. Яг үүс бүх сонсголгүй багш нарыг ажиллаж салах. Төлөө хөтөддөг тохиор хатас хариулдаг. Ганцхан амнаас хариулах арга зүй хэрэглэж ирсэн. Ингээд үрдүүн. Яг гэн нар зүй хэрэглэж ирсэн үеэс 1960 он буюу бараг 100 шах хэмжээ төлөв хүмүүсийн боловсролын шилдээр өнөж бүрэн үнэлтэнд орсон. Боёо төлөв хүмүүс өөрсдөө өгөн ба хүчин бэрхшээлгүй жирийн сонсголтоо эргэлт яг гэж хэлсэн төчийн хүчиг боломжтой байсан боломжгүй болоход хайсан. Яг гэн хамны хацагнаас сонштдог арга зүйн буруу болох мэддэгдэж ирсэн үед боёо 1964 онд манай 22-р сургууль байгуулагдсан. Тухайн үед ажилтлаж байсан цогоог зүш хэл засаж мэрэгжилтэнүүд одог хүртэл 22-р сургууль 40-50 жил ажиллаж байгаа. Тэм учраас 22-р сургууль өшөгдөхгүй байна. Ингээд ясан мэ гэхээр 21-р чөлөө гуйлцтанд дөнгөцөө 2000 гарваа он Канадад Ванкувер хотод болсон байна. Энэ чөлөө гуйлцтаас ямар шийдвэр гарсан бэ гэхээр аль биес нь өөрчлөлт. Яг аль биес нь өөрчлөлт болсон бэ гэхээр 1880 онд буруу арга зүй хэрэглэхээр шийдвэр гараад буруу шийдвэр гаргаснаас болж дэлхийн олон сая иргэдэд амьдралдаг ширээтэй утгач хайсны хөтөлөө байна. Мэргэжил судлаач альбан ёсоор өөрчлөлт болсон. Ингээд энэ хурдаас ямар арга зүй гарч ирсэн бэ гэхээр хамгийн чухал нь дохионы хэл сонсголгүй багш нар мөн хосгийн соёлын орчин энэ гурав нэг шиг төлөв хүний бүрэн чадамжаар жирийн сонсголтой хүмүүст яг ижилхэн төвчөнд хөгжүүлсэн гэсэн шийдвэр гаргаж ирсэн.
Тэгээд ер нь энэ намны сард амны хэрцгнээс шүлэг хараад ягаад үр дүнгүй тохиолны хэл нь ягаад үр дүнтэй байгаа юм бэ гэдэг жижигхан хэрцүүлүүдтэй зүйлээ. Ер нь хүн амаараа ярахтайгаан сүрэл хөдлөлтөг юм биш. Цайн бас дууны хүч ажил энэ бүр бүтэн нэрэн дүү харан хөдөн удаа яар тэр болгоны хүн Америкн нараа зүрх ойлгом гэж байхгүй. Хүүхэд хүний амыг хараад дөнгөжил 30-40% гэж ойлгодог. Маа амны хэрцгнээс харахад өөрөө байгалийн хэл биш. Жишээлбэл Монгол хэл байгалийн хэл. Хин нэг хүн Монгол хэлийг зохиогоод гараад ирсэн юм биш. Монгол хэл хараа энэ дэ байгалаасаа гарч ирсэн гэл. Яг тэр шиг амны хэрцгнээс шүүлэхэд бүгд дэжиг амыг нь хөдлөөд байгааг нь хараад энэ хүн чинь надтай ярьж шүү. Энэ нам хөдлөөд байгаа нь чи өөрөө хэл юм шүү гэдэг. Мөн хүүхэд амны хэрцгнээс шүүлэхэд маш их төвшөр хайдууч ил нүр хөдлөмөр цаг хугацаа шаарддаг. Хүүхдээ маш их зовоод тэр хүүхдээ өөрөөх нь бачин насны аз жаргал амс шидэггүй. Зөвдөг төчилдөг. Тэгвэл тохион нэхэл бол өөр бие даасан хэл байлаас гарсан хэл. Яг сэтгэл шин. Сэтгэл хүмүүс амин хэлтэй ижилхэн. Тийм учраас хүүхэд төрсэн цагаас л тохоогоор арих юм. Хараа эндээ нөгөө тохоо ямарч хүний шахах шаардлагагүйгээр хараа эндээ сүрнэ. Яг л дүнгэд төрсэн жоохон хүүхдээ дэжин хэлийг нэг бүчлэн зайдгүй шиг л өөрөө хүүхдээ байгалаас аяас нь төрлөгч өнгөөр төрлөг шидвэрээр зүтдэг шиг тохоо нэрлэгдэх гэж зүтдэг. Тийм учраас тохоо дээр нь өөрөө суур хэл болж өгшөддөг. Нэг л суур хэл нь массын тавигдснаа тэр бүх цаашид 2 3 4 дэх хэлээс сурах боломжтой болж ирдэг. Тэгвэл амны хацгнаас нь шүтгэх бүхэл цайл нөгөө төгс суур хэл бичихдэггүй. Ингээд нэг өсөндөө тэр бүхэл хэл сэтгэхгүй хацгдлд орох гол шалтгаан болдог. Энэ зургаар би юу хэлэх гээд байна вэ гэхэд төрийн хэлс нийт 1000 хүүхдийн төр 1000 төрөл дотны 3 хүүхэд сонирхлын бэрхшээлтэй төрдөг. Тэгвэл тэр 3 хүүхдийн эцэг ихийн 90% нь чирийн сонирхолтой эцэг гүшүүд бидэг. Өөрөөр хэлбэл эцэг гэх нь ерөн сонирхолтой гэж юу вэ? Төлөв гинж хэн байдаг юм? Төлөв соёл гэж юу? Төхөн нэг хэл гэж юу? Хүүхдээ хэрхэн сургадаг тал өгтийн мэдлэггүй тийм хүмүүс байдаг. Тэр учраас хүүхдтэй хэрхэн харилц, хэрхэн заатал дээр очиж мэдгүй. Тийм учраас хэлбэл тэгээс 3 насны сургалтын байгууллага нь маш чухал эцэг гэхт нойлгуулах нь мэдүүлэн хэрхэн хүүхдэд дэмжих талаар нь зурж явуулдаг тийм байгууллага. Жишээлбэл тэр зургандаа сансдаг ажилтны хүүхдтэй амаар муур гэж хэлчихлээ. Хүүхдийн тархинд нь өсөж өчгөө. Хүүхд нь нэг надтай яриад биш үгдэх мэдгүй. Хэл сурах бүртээ сөвдөхгүй. Өөрөөр хэлбэл энэ хүүхэд ойн сэтгэхгүй, өсрөлт дөрлөг гэсэн үг. Тэгвэл нөгөө тал дээр нь сансдаг ажилтны хүүхдтэйгээ тохоор ирж байна. Муур гэж хэлсэн чинь хүүхд нь муур ойлгож байна. Хэл сурах процесс өвдөж байна. Ойн ухаан нь жилж байна. Би нэг видео үзүүлэх гэсэн. Need to process and understand the meaningful family interactions directed at him or her. Babies exposed to and interacting with American Sign Language will typically produce their first words around 7 to 8 months of age. Та бүхэн хүүхдээ хэдэн настай гэж бодож байна? Ар 10 сартай. Сайн хүүхэд 7 сартай. 7 сартаад энэ хүүхэд бүгд өгүүлбэрээр ирж байна. Тинч ямад байна? Энэ арслан байна гэж хэлж байна. Тэгвэл жирийн сонсголттой хүүхэд бүгд өгүүлбэрээр ярихгүй 7 сартаад. Ярихгүй. Хэрэв сонсголттой хүүхэд бол амиг хэлэн сурахын тулд хамгийн ихдээ бүр анхныхаа үгийг 1 сая 7 маа 8 сартаад хэлдэг. Тэгвэл төлөө хүүхэд дөнгөж 7 сартаад бүгд өгүүлбэрээр ирж байна. Энэ юу хэлээд байна гэхэд охин ихэл нөр хэлмүү хүүхдийн тархитгүй ажиллуулж байна. Дэмжишин. Манай Монгол жүрэн хүүхдээ сургах боловсруулах үүргэн багш сургуулийн үүргэн бичиг ойлгоход байдаг. Өөртөө нэг их оролцохгүй эцэг гэх нь. Тэгвэл тгээс 3 насны сургалтын байгууллагад эцэг гэх нь өөр маш чухал байдаг. Ягаад гэвэл эцэг гэх нь өөрөө хүүхдтэйгээ өдөр 24 цаг хамт байна. Хамгийн их хүүхдтэй харилцдаг хүн бэ эцэг гэх нь. Хамгийн их хүүхдтэй хамгийн сайн мэддэг хүн бэ эцэг гэх нь. Тэм учраас эцэг гэх нь хүүхдтэйг маш сайн харилцдаг тохиолсвч хүүхдтэй жирийн хүүхд сонсголттой хүүхдэд ажилтны төвшөнд хүргэх боломжийг нь олгоход эцэг гэхийн үүрэг хамгийн чухал байдаг. Ганц багштай сургууль ажилладаг юм биш. Тэгэхээр бид юу хийх хэрэгтэй байна вэ? Монгол бас үнэндээ бодлого боловсрол хүчээгүй хийх юм маш их байгаа. Гэхдээ миний бодлоор хамгийн гол нь хөшөлтөндөө залтыг нь оруулах бид нарыг өрсдөг бид дагаад амьдрах боломжоор бие тохиолын хэлний орчуулагчтай болохыг нөгөө талаар сонсон шалгадаг системтэй бол ягаад гэвэл сонсон шалгах систем байхгүйгээс хүүхдүүд хавс иглээс сурхаас өнгөрсөн үедээ буюу 3-4 насндаа сонсолгүй мэддэгжээ. Тэгээд нэг хүүхэд юундаа бол үнэн чанартай хөгжлийн бэрхшээлтэй боцоход байна. Бид өрөөхөөс 1000 хүүхэд 1000 төрөлт төлтөн 3 сонсолгүй төрдөг. Тэднээс харахад
Цөөрл. Хинч дүүлэг гэж мэдхийн аргагүй байдаг. Тэм учраас аав чинь өвдөд төлсөн шүү гэж өрөөсөө мэдгүй. Түүнээс гадна би өөрөө хамгийн анхны алхам нь сансгалгүй хөвгтө хотгон байгуулах гэж боддог. Ягдгүй л ер нь дэлхийн сансгалгүй хөвгтөө боловсрал сансгалгүй хөвгтөө хотгон хэлбэрээр хүмүүжүүлдэг. Жишээлбэл ер нь сансгалтай жирэм хөвгтөө сансгалтаараа бүх мэдээллээс хөгшдөг, сүрдэг бол сансгалгүй хөвгтөө тэр мэдээллийг нь харан дээр сүрүүлсэн орчин бий болгож өгдөг. Тэр орчныг нь бий болгож өгөхөнд компостер нь тэгээс 3 насны хөвгтөө сургалтын байгууллага, цэцэрлэг сургууль бүгд нэг газар байрлаж сай хос хэл соёлын орчныг нь бүтүүлж өгдөг. Дээрээс нь сансгалгүй багш нар үүрэг их сансгалгүй багш нар нь тохиогоо чөлөөтэй ярих хөвгтөд тохионы хэллэг нь төгс ойлгох үүрэгтэй байдаг. Тэгвэл сансгалгүй багш нь тохиогоор хальтмалт яриад багшлаар тэр хөвгт яг гэж хэлэх хальтмалт мөрөсээр ярьчихсан. Тэгвэл сансгалгүй сансгалгүй төлөө багш нь чөлөөтэй ярих нөгөө хөвгт чинь чөлөөтэй гэдэг зүгээр сөрөх боломж нь болгодог. Миний болоо Монгол улсад энэ компаси байгуул байгуулах сэр байсан байгаа. Юу гэвэл 22-р сургууль байна. 22-р сургууль яг үүндээ бас 500 хүүхдийн багтамчдаг гэж ярьдаг. Тэгвэл яг одоо тэнд 300 хүүхэд сурч байна. Тэгвэл тэр сургуулийг бүрэн чадамжаар нь ашиглая. Тэр сургуультай тэгээс 3 насны хүүхдийн сургуулийн байгууллага байгуулъя. Дээрээс нь 186 дугаар цэцэрлэг байгаа сансгалгүй хүүхдтэй 29-р сургуультай авч нэгтгэх. Ингээд нэг кампус байгуулснаар өнөөдөр бид ямар ч байсан ихний ганц бүлэн алхам ихэн гэж боддог. Эцэст нь бие хөлмөр байна гэхээр энэ Марлэ гэдэг өөрөө сансгалгүй хүн төрөлхийн төлөө хүн. Холливуудын жүжигчин Оскар шагналт нэмэгтэй сонсголгүй байхын хөгжлийн бэрхшээл нь хүний чихэн биш харин оюун санаанд байдаг гэж хэлсэн. Яг үүндээ бол сонсголгүй хүний бид нар сайн боловсрлаа, сайн хүмүүжил чадах хүмүүс бид нар их улс орон дэх хэрэгтэй хүмүүс байж чадна. Жирийн сонсголтой хүнтэй яг жилхэн үсэх боломжтой шүү гэдэг хэлдэг гэсэн. Анхаарал тавьсан баярлалаа.